Хөтөлбөрийг анхаар удаж хамт удаж та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлж байна. За энэ удаад манай студид BM Mongolian Partners компани гадаад харилцааны хилцээний дарга Инх Сайхан хүрэлцэн ирсэн ба авралга хүлээж хүрэлцэн ирсэн. Танд их баярлалаа. Баярлалаа. За бид бас өчтөж үзэгчдээс мэдээлэл хүргэж байсан. 4-р сарын 2021-ний өдрүүдэд технологи хөрөнгө оруулалт Монголд гэсэн олон улсын үзэсгэлэн зохион байгуулах гэж байна гэж. За анх удаагаа үзэсгэлэн зохион байгуулах гэж байгаа гэж ер нь яагаад ийм үзэсгэлэн зохион байгуулах ёстой гэж шийдсэн юм бол? Манай компани үндсэн үйл ажиллагаа бол гадны уул уурхай үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж үйлдвэрлэгч нэгэн том групп компаниудыг Монгол төлөөлдөг. Тэгээ тэр компаниудыг сүүлийн хэдэн жил Монголд авчирч үйл ажиллагааг нь танилцуулж Монголын томоохон төсөл хэрэгжүүлэгч байгууллагууд, хувийн хувьсгалын байгууллагуудтай уулзах явцад одоо маш олон удаа ингэж уулзалт зохион байгуулахын хажуугаар бас нэг удаа Монголд ингээд цуглуулад бүгдийг нь уулзуулад Монголын аж ахуй нэгж болон хуваарийн бизнес эрхлэгч хүмүүстэй уулзвал ямар вэ гэдэг санааны үндсэн дээр зэнийг бол улс үзэсгэлэнг зохион байгуулахар шийдсэн. Тэр ер нь өнөөдрийн байдлаар одоо хичнээн компани олж мэдүүлгэ ирүүлээд байгаа бол үзэсгэлэнгийн мэдээж онцлог гэж таарна тийм ээ. Мэдээж хамтарч ажиллаж байгаа компаниуд байна. Шинээр Монгол хөрөнгө оруулалт татахын тулд шинэ цэгийн технологиг бас танилцуулах юм ажил болох байх гэж бодож байна. Альбаа улс орны хөгжилд техник технологигээр өнөөдөр бол төсөөлөх аргагүй. Энэ олон техник технологиг Монголд танилцуулж, нэвтрүүлж, нутагшуулах цаашлаад энэ олон одоо төслүүдийг хэрэгжүүлэхийн тулд хөрөнгө оруулалт гэж зайлшгүй шуул хэрэгцээтэй тийм болохоор бид нэр өнөөдөр яг 8 орны 20-од компани альбиас оролцоо бүртгүүлээд байна. Тэгээд дээр нь одоо Хонконг, Австрал зэрэг орноос хөрөнгө оруулагчд альбиас оролцоо мэдэгдээд байгаа. Та түр хэлээ шүү дээ. Мэдээж дэлхийд томоохон одоо уул уурхайн компаниудтай бид хамтарч ажиллаж байгаа гэж. Ер нь хэдийн хугацааны одоо хамтын ажиллагаа байт юм бол за тэгэд хаана хаана одоо тийм ээ уул уурхай эрхэлдэг үйл ажиллагаа явуулдаг компаниуд гэдэг юм бол манад байдаг ер нь компаниуд байдгүй гэдэг талаар. Манай үзэсгэлэнд одоо аль биесээр ирж Монголын хэрэглэгчдэд бүтээгдэхүүн үйлчлэгийг танилцуулах гэж байгаа компаниудаас дурдах юм бол одоо Штайнерт гэж Австрийн нэг компани байна. Антриц байна. Антриц компани бол өнгөрсөн жил ухаан хөдлөлийн хаягдлыг усгүйжүүлэх технологи нэвтрүүлж үйлдвэрээ барьсан байгаа. Тэр компани маань ирж хэрэглэгчдтэйгээ бүтээгдэхүүн үйлчлэгээ танилцуулах юм байгаа. Дээр нь Ол Минерал, Хазамаг гэх мэт Европод одоо Европ технологи, Европ чанарыг одоо дэлхийд тахнаа гайхуулсан нэлээд нэр хүнд бүхий томоохон компаниуд ирэх юм байна. Мэдээж зөвхөн уул уурхай биш багт энэ бол цэгцтэй технологийн шин танилцуулт явуулна гэсэн шиг дээ. Уул уурхайгаас гадна бид нар одоо барилгын салбар байна, сэргийгдэгч хүчний салбар, дээр нь онгоц үйлдвэрлэл байна. Махсуу сүм бүтээгдэхүүн боловсруулах технологиг бас Монгол нэвтрүүлэх сонирхолтой компани бас байна. Ер нь манад одоо яг өнөөдрийн байдлаар таны сайн хэлсэн салбарууд тийм ээ уул уурхай одоо махсууны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань ер нь монголчуудаас ер нь юу илүүтэй хүсдэг бол? Одоо бидний олон жилийн одоо эдгээр олон компаниг Монгол төлөөлж байгаа туршлагаас харахад найдвартай хамтрагч, тогтвортой засгийн газар ийм л зүйлийг хүлээж байгаа. Магадгүй үйл ажиллагаагаа эрхэлж явуулж байгаад буцсан тийм тохиол юу хэрэг байдаг вэ? Одоо хөрөнгө оруулагчдыг яаж эргүүлэн татах вэ гэдэг зүйлийг бид маш ихээр ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгвэл бид тэдний итгэлийг яаж алдсан? Одоо итгэлийг авахын тулд бид юу хийж чадчих вэ? Бид нар одоо энэ олон одоо төсөл хөтөлбөрөд зогсоод ийм нөхцөлд бид болохгүй байна. Бид одоо хөрөнгө оруулалт хөрөнгө оруулагчдын итгэлийг алдсан байна гэж ухрахаасаа илүүгээр хувийн ч гэлтгүй, хувьсгалын ч гэлтгүй компаниуд дор бүрний хөдлөөд одоо жишээлбэл бид энэ их одоо санхүү эдийн засгийн хямралын үед энэ олон дэлхийн том группүүдийг Монголд нэг дор цуглуулад байна гэдэг маань л өнөөдөр бидний оруулж байгаа Монгол улсын хөгжилд оруулах гэж хичээж байгаа нэг том хэлбэр юм болов уу гэж ойлгож байна. Тэгээд энэ бидний цуглуулсан, энэ бидний олж ирсэн одоо дуудсан энэ компаниудтай Монголын аж ахуй нэгжүүд 4 сарын 2021-нд Шангрилаа зочд буудалд ирээд уулзаад одоо хамтын ажиллагааны гэрээ хэлцээр байгуулаад цаашдын бизнес хамтарч ижлэх боломжуудаа хайгаасаа гэж бидний зүгээс хүсэж байгаа. Одоо ер нь бэлтгэл ажил хэрэг хангалттай байгаа. Зөвхөн юу чинь гадаадын энэ томхон компаниудын цэгцтэй технологи компаниудыг танилцуулахаас гадна за мэдээж энэ тэтгэр устай хамтрах одоо Монголын аж ахуйн нэгжүүд гэсэн бас үсгэлэнд өрөх юм байна шүү дээ. Яг байна. Одоо бэлтгэл ажил яг эд дундаа явж байна. Бид өнөөдөр Монголынхан дотоодынхаа компаниуд одоо энэ олон улсын компаниудтай зэрэгцээ бүтээгдэхүүн үйлчлэгээ танилцуулах сонирхолтой компаниудыг бүртгэж эхэлсэн.
бүртгэлийн ажиллагаа одоо яг ерөнхийдөө дуусах шатндаа явж байгаа. Дараагийн бас үйл ажиллагаа нь зөндөө байгаа учраас одоо хэвлэл мэдээллээс эхлээд энэ бүхний дэлхийн даяар одоо дэлхийн нийтээр цацгаас эхлээд зөндөө ажил байгаа болохоор бид нар Монголынхаа компаниудыг одоо их яаралтай яаравчлан бүртгэж байгаа. Яаж бүртгүүлэх вэ? Манай компани 7093 гэдэг утас байгаа. Тийшээ утастаад өөрсдийн биеэр ирж уулзаад үзэсгэлэн талбай авч оролцох хүсэлтэй бол тэр үгээрээ уулзаад яг үзэгчийн хувьар мандат авч оролцъё гэвэл бас бидэнтэй уулзаад хандаад чөлөөтэй оролцож болно. Мэдээчээр өнөөдөр бол IT технологи өндөр хөгжсөн энэ цаг хүчит байгаа. Энэ компани эрэхтэй холбогдуулаад бид нар яг 2 өдрийнхөө хурлын хэмжээнд ерөнхий Монголд ерөнхий зориултын нислэгийн хөгжил юм уу ямар байна вэ гэдэг салбар хуралдааны зохион байгуулах гэж байгаа. Тэгээ энэ бага уурын онгоц гэхээр одоо хүмүүсийн төсөөлөлд ер нь мөнгөтэй хүний ундаг зүйлэл гэж ойлгодог байдаг. Гэтэл хөгжилтэй орнуудад хөгжингүй орнуудад бүр air taxi гэж хүртэл байдаг шүү дээ, тий. Тэгээд энэ компани гол зорилго бол манай Монголд онгоц зарна гэхээсээ илүү манай Монголд ер нь ямар боломж байна, энэ ерөнхий зориултын нислэгийн хөгжил ер нь хаана явж байна, тий. Гэх тим сэдвүүдээр одоо манай удирдах яам тамгын газрын хүмүүстэй уулзах юм байгаа юм. Онгоц эзэмшигч, онгоцоор үйлчилгээ үзүүлэгч, хувийн хвшлийн компаниудтай бас уулзаж энэ талаар тодорхой хурлыг зохион байгуулж ажиллах юм байна. Тэгэхээр зөвхөн үзэсгэлэн зохион байгуулахад нь хуралдах хурал болох учраас тэндээс оролцож Монголын талын компаниуд мэдээлэл авах өрн боломжтой байна гэж ойлгож байна. Тийм, яг тийм. Барилга хот байгуулалтын чиглэлийн салбар хуралдаан гэхэд одоо энэ саяын төрөний нэрлсэн хоккейдлийн компаниуд бүгд өөрсдийнхөө бүтээгдэхүүнээ технологио танилцуулж илтгэл тавихаас гадна одоо бидний толгойн өвчин байна шүү дээ. Агарын бохирдол, хөрсний бохирдол, хог хаягдл гих мэт энэ зүйл дээр одоо тэд компаниудын ямар технологиг нэвтрүүлж болох нь, ямар гарц шийдэл байж болох нь гэдэг тал дээр одоо санал бодлоо чөлөөтэй солилцож уулзал одоо салбар хуралдааны хилцүүлгүүдийг хийх юм байгаа. Тийм болохоор яг энэ чиглэлээр дагнаж үйл ажиллагаагаа явуулдаг, энэ чиглэлээр одоо яг одоо фокуслж ажилладаг төрийн албан хаагчдыг бас хүлцэн ирэхийг урьж байгаа. Ер нь өнөөгийн нөхцөл байдлын талаар та бүхэн өөрөө ер нь хэр судалгаа хийсэн бол зүгээр магадгүй одоо аль салбарт нь тийм ээ илүүтэй хөрөнгө оруулалт юм уу шинэ технологи шаардлагатай байна гэдэг тийм судалгаа хийгдсэн болов уу? Судалгаа хийгдсэний үндсэн дээрс энэ 6 салбар гарч ирсэн байхгүй уул уурхай байна, хөрөнгө оруулалтын салбар байна, энэ хөдөө аж ахуйн салбар байна, сэргээгд хэрчин хүч байна, барилга хот байгуулалт альва нэг салбар гэдэг цаана бүгд л толгойн өвчнөтэй байдаг шүү дээ, тий. Зам тээвэр гихтэл одоо замын төгжрлээс эхлээд агарын бохирдол, хөрсний бохирдол, одоо дэд бүтээц барилгын материалын чанар гэхээс эхлүүлэл тээ тиймэрхүү зүйл зөндөө байдаг. Тэгээ энэ одоо хурлыг анх удаа зохион байгуулж байгаа үед бид нар энэ бүхэнд одоо чиглэлсэн энэ салбар бүр дээр компаниудыг авчирч Монголд авирж ингэж бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулахыг үрцсэн байгаа. Сэргэгдэгч эрчим хүч гэхэлээр яг үнэхээр одоо Монгол улсын одоо эрчим хүчний салбар зайлшгүй шаарлагдсан эрчим төсөл хөтөлбөрүүд бол байна тийм ээ. За энэ бүхнийг хэрэгжүүлэхэд мэдээжээр яг одоо шинэ технологи, шинэ хөрөнгө оруулалт зайлшгүй шаарлагдтай байгаа. Тэгэхээр яг сэргэгдэгч эрчим хүчээр одоо танаа харилцдаг компаниудын хувьд ямар компани илүүтэй одоо оролцоотой байх вэ? Сэргэгдэгч эрчим хүчний хувьд бид нар Diamond Aircraft-ийн охин компани болох Das Energy гэж компаниг бид өрсөн байгаа. Das Energy компани хувьд бол эдний үйлдвэрлэдэг энэ нарны эрчим хүч үйлдвэрлэгч фотоволтаик нь шилээр бас одоо энэ онгоц үйлдвэрлэх материалаар хийгддэг учраас хаач одоо цоолоод наагаад ашиглах боломжтой юм байгаа. Энэ шин технологиг Монголд нэвтрүүлвэл бид магадгүй одоо энэ аслагдсан суурин газрууд, гэр хорооллыг бас тэр жигэр нь одоо цахилгаан эрчим хүчээр хангах их үсрэг бий болгож болох юм гэж харж байгаа. Үүнийгээ дагаад бас хотын агарын бохирдол ямар хэмжээгээр буурах бол тээ гих мэтчлэн гарц шийдэл байгаа юм. Мөн Германы холбооны бүгд нарт Герман улсын Hios Energy гэж компани байгаа. Хөдөө аж ахуйн их сургуультай хамтраад нарт төвдөр нар салхи хосолсон цахилгаан их үсрэг үүсгэж цахилгаан үүсгэж тэр жижигхэн сургалтынхаа төвийг бас барьчихсан байгаа. Энэ компани бас өөрсдийнхөө хавтангаа, өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулах юм байна. Тийм болохоор одоо жижигхэн амьны орон сууцсанд амьдрагч жирийн иргэнээс эхлээд одоо сэргээгдэх эрчим хүчний томоохон төсөл хэрэгжүүлэхээр зорж байгаа албан байгууллага,
томоохон компаниуд бас ирээд эдгээр компани технологитой, техниктэй бас танилцаад авбал бас нэг тодорхой хэмжээний бизнесийн хамтын ажиллагааны шийдэл төрөх болов гэж бодож байна. Ер нь Монголын талаас оролцсон компаниудаа түрүүн ямар шаардлага тавьж би асуусан шүү дээ. Зүгээр магадгүй зүгээр үзэсгэлэн худалдаа учраас ер нь ямар зай талбай байгаа юм бол магадгүй бас оролцох оролцоонд одоо төлбөр мөнгө ер нь ямар хэмжээд байдаг юм бол. Монголын компаниудад маань одоо ер нь Шангрила дотор бидний засаж байгаа энэ павильон юм маань стандарт хэмжээгээр байгаа. Бид нар Монголын компаниудад 6-аас 12 метр квадрат талбайг санал болгож байгаа. Тэгээд тэр маань бас өөр нэгэн тодорхой өнөртөгтэй бид түрүү хэлсэн шүү дээ. Манай үзэсгэлэнд яг ямар оролцоотойгоор оролцохоос хамаарна гэсэн тийм зарим хүмүүс бол бид нар зөвхөн төслөө танилцуулах гэсэн хүмүүс байна. Зарим нь одоо бид нар зэрэгцээд энэ компани одоо жишээлбэл Das Energy-ийн хажууд бид нар өөрсдийнхөө төслөө танилцуулах сонирхолтой байна. Хажууд нь зогсох хүсэлтэй байна ч гэдэг юм уу. Тиймэрхүү хүмүүс аж ахуй нэгжүүд бас байгаа. Тийм болохоор оролцооноос хамаарад бид нар өөрсдөд нь тохирсон үнийн саналыг илгээж байгаа. Ер нь яг танай компаниг хэдэд байгуулагдсан тийм яг энэ чиглэлээр ер нь хэдэн хугацаанд ажиллаж байгаа юм бол бид манай компани 2009 онд байгуулагдсан. Одоо 7 жилийн хугацаанд энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Ерөнхийдөө одоо яг одоо базад хэлэх юм бол бид нар одоо гадны технологиг Монголд танилцуулж нутагшуулах үнийг дагсан хөрөнгө оруулалтыг одоо Монголд татгал сонирхолтой юм байгаа. Ер нь та бүхэнс юу хүсдэг бол тэр хүмүүс? Одоо 2009 онд гэхэлээ чи бас баггүй 8 жилийн түүх вэ шүү дээ тийм ээ. 8 жилийн туршлага байл тэр гадны хөрөнгө оруулагч юу хүсдэг бол? Гадны хөрөнгө оруулагчид би түр хэлсэн шүү дээ. Нэгдүгээрт тогтвортой итгэлтэй хамтрагч, хоёрдугаарт тогтвортой засгийн газар. Бодлогын хүрээнд тийм ээ. Ийм л зүйлийг хүсдэй. Тэгээд нэгдүгээрт одоо хамтарч ажиллаж байгаа хүн нь найдвартай итгэлтэй, төсөл хэрэгжүүлэх гэж байгаа хүн нь одоо ямар нэг одоо бодлогын зүгээс бодлогоор бол бодлогоос шалтгаалаад төсөл нь унчихгүй хүншгэл тогтвортой явах л тийм л хамтрагчийг Монгол тайж ирнэ. Хөрөнгө оруулалт гэдэг маань ер нь миний хувь хүний бодол юм. Альва юмыг одоо сайн сайхан зүйл рүү чиглүүлж яадаг хөгжүүлэх гэсэн тийм л санаа юм байна. Ер нь хичнээн хэмжээний хөрөнгө оруулалтыг Монголын талд авчиж чадсан бол та бүгэн өнгөрсөн хугацаанд тэрийг одоо яг тэдийг өдийг гэж хэлэхэд бас хийцэн юм яа. Монголтой танилцсаж, Монголын эдийн засгийг судалж, Монголд хамтрагч хайж ирсэн компаниудад бид одоо зуучилж, уулзуулж, ярилцуулж, энэ бүхнийг хэлэхэд одоо үгээр хэлэхгүй, тоогоор хэлмгүй тийм ач холбогдол гарсан үеч байх те. Зарим жил бол зөвхөн бид одоо жишээлбэл өнгөрсөн жил гэхэд бид дэлхийгээр энэ олон компаниудыг цуглуулж авчирч гэж дэлхийгээр нэг одоо явж байгаад ирсэн байх жишээтэй гих мэдчлэн өөр юм байна. Ер нь зөвхөн одоо гадны технологи гэхээс илүүтэйгээр Монгол танигдаагүй мэддэгдээгүй тийм технологи үйлдвэрлэсэн бас компани хүмүүс ч гэсэн байдаг шүү дээ. Тэдгээрээс ихсэн одоо энэ одоо үзэсгэлэнд оролцохыг уриалах юм байна. Та бүхэнтэй ер нь тийм хүмүүст харьцдаг болов уу? Байна. Хөдөө орон нутагт явж явах тохиолдол бас байна одоо. Монгол хүмүүс идэдгүүд нэг тийм төрлийн шар будаач гэдэг юм уу те ерөөсө тэр одоо тарайлж байгаа зүйл нь монгол хүмүүс огт мэддэггүй байх жишээний тэр юуг нь одоо Монголд тарьж болоод байдаг түүнийг Монголд нэвтрүүлэхээсээ илүү яаж гадны зах зээлд гаргах вэ гэсэн сонирхолтой хүмүүс ч бас байна. Тэгээ тий ингээд үзэхээр одоо тэр тарьж байгаа хөдөлмөрөө хүс хөчөөш шингээж гаргаж байгаа юм гадны зах зээлд асар их үнэтэй борлуулагд боломжтой гэдэг тэр хүн өөрөө харсан биш үү тий. Тэгээд бидний гол зорилго бол тэр хүнийг одоо Европт тэр бүтээгдэхүүнийг нь үнэхээр одоо өндөр үнээр худалдаж авдаг тийм хүмүүстэй нь уулзуулаад зуучлаад одоо хооронд нь уулзуулаад тийм өөх тийм л зорилготой юм байна. За за та чинь ярьц цаг ерөнхийдөө өндөрлж та ярьцгаа төсөөр юу хэлэх хүсэж байна. Бидний санаачилсан хэдийгээр хувийн компани ч гэсэн тий бидний санаачилсан энэ ажлыг одоо дэмжиж ажиллаж байгаа зөндөө олон хүмүүс байгаа тэр хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Тэгээд 4 сарын 2021-нд Монголын аж ахуй нэгж бизнес эрхлэгчдэд BM Mongolian Partners компани зохион байгуулж байгаа энэ ажил үд таалга нээлттэй байгаа шүү гэж. Уцаар холбогдохоос гадна танай офис хаана дэг лээ? Манай офис хотын төвд төв шуудангийн хажууд одо экспресс тавар дотор байдаг. За. Тэгэл бид үзэгч та бүхэндээ BM Mongolian Partners компани гадаад харилцааны хилцэн дарга Инх сайхан та уулзаж ярилцлаа. За тус компаниас за 4-р сарын 2021-ний өдрүүдэд за технологи хөрөнгө оруулалт Монгол гэсэн олон үзэсгэлэнд
улсын үзэсгэлэн за хурлыг зохион байгуулагчтайгаа байгуулах гэж байгаа тал бүдүүлэн та бүхэн мэдээлэл өглөө. Ингээд та бүхний ажил амжилт хүсье. Баярлалаа. За хурцэрсэнд их баярлалаа. За анхаарч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөр өнөр хэрэгэлдэг. Бас нэг маш чухал онцлох нэг компани бол Австрийн Diamond Aircraft гэж багаврын онгоц үйлдвэрлэгч компани.